сайн байцгаана. За манай Нараа сууд нэвтрүүлэг эхэлдэг гэж байна. Манай Нараа сууд нэвтрүүлэг одоо энэ төмөр хулган жил гэдэг сайхан жил 12 дахь жилийн эхэнд ам цагаан хулган гэж бас хэлдэг лээ. Энэ одоо хулган жил айлчлан ирж байгаа та одоо холбоод бид нэр одоо өлөгч түмэн таа бүхэндээ энэ нутгаар амьдардаг одоо хотын ясны өв соёлын тухай та нарт одоо хэлдэг хүргэдэг гэж байна тэ. Тэгэхээр энэ манай хотын яснуудын одоо гэлээлх цагаалх ёс гэж тусдаа нь бас юм анги эврэн гэсэн ёстой жаягтайгаар явдаг. За энэ бүтүүлгэн гэж одоо хэлдэг одоо манай Монгол орнд дээр. Энэ минь бэлтгэл 90 цагаан сарын бэлтгэл одоо хэрхэн яаж гэдэг тухай та нарт хүргэдэг гэж байна. Эгээд нараа сууцгаад нь сувгаан бичгээс олцгаад нь. За сайн байна та мундаж яхаа. Сайн байна уу? За дарган сайн үлдэж байна уу? Сайн, малдарган сайн үлдэж байна уу? Сайн. Танаа би сайн уу? Сайн байна. Даахын гэрүүлдэ минь дамартай байцгаана. За гахаа жил ямар өнгөрч байна? Гахаа жил сайхан өнтөж жил болвш гэх. Бид сурах сайн ургаа. Хурваран сайн ургаа энэ үзнөтөө нам энэ төлөв жинэн шиг дулаахны үйл барах өөрлөс модш. Тийм үү. Энэ тийм бодох усуд бас тэгж хэлж байна. Тэгээд энэ төр бас өршөва. Гинэ одоо энэ тэтгэр тэглээд бараад бас асуудал болоод байна уу? Тэгж байна гэхээр төрийн менсэлд одоо биднээс энэ халаажилана таархан хаална. Төрийн сүлд өршөө гэж өгдөг хэлхэн уурчдсан юм билээ. Усуд. Энэ жилээс тийм үг сонсгож байна хөгшчүүд дотроос. Тэгж байна. Тэгж бодох. За энэ би одоо игээд хэлдэг гэхлээр энэ ийм учиртай байлаа. Манай энэ хотын ястан гэдэг одоо ийм ов гэлэх нь 7 нэлхэн ийм хотын ястан энэ нутагт одоо амьдардаг хархиран төмөн уулсыг халих үргэцсийг эзэмсэн хотон долоо ясны хотлоор зингих бие биелгээ байна гэж одоо манай их цэгмдийн гай төв гэдэг төрийн хашаа шагналд найрагдаж одоо хэлсэн байдаг. Тэгэхээр энэ хотын ясны өгдөөхийн тухай хоёулын бичгийн тавчхан хөөнд яхлаад гэж бодно. Энэ 1680 хэдэн оны үед Галдан хаан тараа тариулахаар одоо Тэнгэр уулын цаадваас авторсан гэж одоо ийгэж хэлж байна. Төвөгчд бас тэгж бичиж байна тийм ээ. За тэгж хэлсэн байлаа. Тэгсэн гэлээ. Тийм ээ одоо тэгсэн шээ. Тэгэхээр одоо их ажилчин нарт минь дараачин малчин иймэл усуд байсан байлаа манай хотын ястан гэдэг нь. За тэгээд одоо энэ дээрээ энэ хархиран голон аяндаа одоо галдан мушгтын бух гэж хэлдэг 54 км одоо ийм бухтатуулаад газрын ойд урсгаад тэгээд одоо өрөө газраа хагалж тараагаан тарж одоо бошигт энэ тариг кермортын тариг эснодыг том арсан тариг эснодыг сайхан газруудаар тариг тарж тараа тарж амьдарч яажгүй. Тийм тэр бошигтын бухыг одоо тэр харкна нам нь ингэж гэлдэг газар. Тэндээс тата тэр мингэнэ вижиг бүтэн туулаад. Тэгээд тэр унхрыг гэдгээр өнгөрөөд хөрөн хадаан сайг гатлгаад көшэтийн бөксөр оруулаад такалтын гануугаар давуулаад сүйжиг хөндлөн гатлаад шилийн бөкс хүртлийг татсан. Тулгад хүртлээ. Тий, тэр тулгтын бөкс гэж. Тий, тэр хүртэл одоо игээд тэр артмнар малтуулсан юм байна. Байгилал хайрхан. Бух гэж одоо энэ ус урсгадаг сувг одоо хэлж байна. Одоо хаалга манай төв хаалгын хэлээр болохоор сувг гэсэн нутагтай үг манайхан бух гэж одоо хэлдэг. Тэрүүний учир бас тайлбарлаж явахгүй болохоор бас энэ ямар юм хөөндө тэнэгээд хийгээд бас. Тэгж байна. Тэр бошигтгээд хаандлах тэр үгүйдвч захирчл одоо тийм юм хэлсэн юм гэлээ. Та одоо ирнийгт жимэтгэд одоо ямар алав хашаа бүта төрийн алав одоо насантанхэ зооглож байна. Наснуудаа цагаалаад нэг 76 таа болох юм. За одоо цагаалхлаар. Тий. За төрийн алав гэж нэг юу ах вэ? Нэг 7 дугаар анги төгсөл ховд техникум төгсөл дунд мэрэгжлийн зоо техникч гэдэг. Мал зүйч мэрэгжил. Тий, мал зүйч гэдэг. Тэгэл үндсэндээ
Төвөмөгт нэг жил гаруй ажиллаад тэгэл түүнээс өөр ирээд нутагтаа ажиллаад Ямар 83 он хүртэл 67 оноос 1967-аас 1983 он хүртэл Тарайлингийн 3-4 бригад дамжаад зоо техник гэдэг. Тэгээд 1983 оноос хойш яваригадын дарга гэдэг ажилд томилогдов. Нэгдлийн даргын тушаалаар. Тэгээд Тарайлын сумын даргатай бригад. Тэгээд тэнд л энэсэндээ Оксирадода нэгдлэн тараад баг болоод тэгээд багийн дарга гэдэг юм болоод сүйдэн багийн засаг гэдэг юм хийгээл. Энэсэндээ 2004 он хүртэл Багдаар ажиллаж гисэн. Көтөө ашигшаад ингээд Багдаар ажилласан. Тэгэхээр тэр олон жил ажиллахад та энэ олон яснаа энэ хотон тэгээд дөрвөд баядын энэ өв соёл руу ирнэ их өнгө чалааж явсан хүн болж таарч байна тэгэхээр. Гавагал би ямар дэвчгүй тухайн үед найдаа мэддэг багнаас ингэж бас юу байсан болно ш. Тэгээ сүүлчирээд нэг 1990 2000 оны асуур нэг ганц нэг өгчтэй нуулзаа нутгийн нэг хэдгөрөнийг асуусан лэрнэ. Суусан тэгээд нэг тэр одоо нэг тэр нэг 1980 гээд он манд хүртэл нам цагт үйж явсан байлаа дөө. Юм гэсэн. За. Тэгэлгүй яах вэ? Тэгэл одоо харин нэгэл одоо энд өөчөр гэдэг тоглоом байна. Одоо тэр хүүхдүүд тоглодог. За миний мэдхлээр нааны нэг корл байна. Одоо энэ цагаан сараар тоглодог нааддаг юм учиртай юу? Энэ цагаан сараар нааддаг учиртай тоглоом. Энэ корл бол өөр манай аав ээжийн наадгай. Бүр манай хөгшөөгийн ч гэж хэлдэг байсан. Тэгээд эднэр болохлоо бидний бага энэ хөгчөдгөтэй бичихэн байх чинь нэгэндээ ороод сагаал яхсараа хорзан таваад тоглодог байсан. Одоо цагтаа көзөр энэ дээр байхгүй байсан юм байна ш. Хорз нааддаг. За тэгээд нутгийн хөгчүүд одоо тэр бугвар нэг тэр тоглоом байна. Тэгдэг буг. Тэр хөгчүүд их тоглодог байсан юм. Манай эгэл хүмстэй анцны өсөттэйг тоглож яддаг байсан. Тэгээд тэр бол хөрхөн ухаан зардаг их бас сүлкэ тоглоом байлаа. Энд буухлаар дахин хажуугаар нь гарч маягийн бараг яда шатарч байдгийн гişэлмэр ухаан. Ер нь энэ хоёрын наадга тоглоомууд болохоор ер нь жаах бичин тийм ухаан зарсан. Ер нь Монгол тоглоомууд онсон. Монгол тоглоом байна шүү дээ. Ер нь тийм байна уу? Энэ корл гэдэг тоглоом болохоор одоо тэр Кэдний эрдэнэ байдаг, корл эрдэнэ, хас эрдэнэ, жиндмэн эрдэнэ, дун эрдэнэ гэдэг. За тэгээд дараалд нь болохоор хан гарч шувуу. Тэгээд Русын загс, Аратны хаан Арслан. Тэгээд түүнээс өөр 12 жилийн дөрсөлсөн. Хийсэн юм тоглоом л. Юу маягта кэгдээд байдаг гэдэг. Даалуу маягта нэг нахлаа явуулдаг тийм явдал байна. 12 жилийн ахмад нь хулгана байдаг гэхэд хулгануулууд наадах 11 жилийн ахалдаг. Энэ 12 жилийг ахалдаг юм түүнээс Аратны хаан гэж Арслан. Түүнээ дээталдын Русын одоо даралтай гэж одоо ахалт юм байна. Та одоо энэ корл одоо тэгэл юучур одоо энэ их сайхан наадгаануудыг тэр буугач юм уу энэ ягаад игээд хадгалаад байна. Хүүхдтэй зааж ачнар зэнэртэн зааж байна. Чи одоо аав ээжээс сурсан юм одоо ач зэнэртэн заахыг бодлоо яах вэ? Тэгээд нэртээ одоо миний энэ хэдэн ачнар байна миний дүү байна. Манай дүүгийн одоо хүүхдийн зээгийн зэнцрүүдийн дор. Тэгээд нэг эднэртэй би нэг чөлөөт цагаараа тэгээд ирээдүйн наацхаг тоглолцохоо гэдгийг игэдэг. Асхан өрөөндөө. Асхан өрөөндөө. Одоо манай тэр чинь болж юм дээ сүхбат манай тэр юу чирийг одоо нам эдэнд багшд надаа зааж юм. За. Энэ охин тэр ачокны сумья гэдэг. Энэ бого байдаг ажлыг эдэнд одоо зааж өгдөг. Игээд үзэмжлээ. Удамжлаад нэгнээс надаа сураад. Эдний өрснөд бас ингээд тэр өөчөр наадах гэсэн бас ухаан зардаг болно шүү дээ. Ухаан зардаг яах вэ? 30 шоу үгүй юм блэ? Тэрт нам 64 шоу 32 туул 16
яман тэгээд одоо 8 бугал. За тэгээд 4 нэрвэс 2 бар 1 арслан гэдэг игээ цуг интэл хамгийн том ахмадын дээр арслан ганцаараа 64-ийн оноотой тэнцдэг. Одоо лан гэж хэлжсэн юм байна. Хуучнаар лан гэж хэлжсэн. Одоо болохоор оноо болж байна тийм ээ. Оноо гэсэн үг. Тэгэхээр энд нь цуг энэ алтаан утгаар амьдэрдэг. Одоо энэ хархираануулаар энэ та нарын утгаар амьдэрдэг одоо ийм амьтнууд байна үү тийм. Тийм. Ерөөсөө тийм байж. Тэгээд тэрийгээр өөрөөр хэлбэл тэгэхээр их эртний уламжилт наадгаа байж юм тэгэхээр. Тийм байлаа. Би нам 1900 харин нэг саваагүй юм сонир цаглуулж явах үед 1975 оны бол тийм ээ. Күндгийн голдын харкран адуучин ишвал гэдэг айл үйлчилсэн. Өвлийн цагт нэг тэр айлуудаар явж явтал тэр айл тийм тоглоом наачиж. Тэгээд би нам одоо кийг санярхад цаасан дээр бичээд ийм төвшөд байдаг гэдэг бичиж аваад ирээд тэгээд ирвэн нам нэг мосан картон юуны лана мана цаас зүглүүлж аваад зурж авсан байх юм. Тэгээд одоо ажиллаад юм лээ. Тэгээд нэг одоо зарим газар нутгууд болохоор сайхан сийлэд милэд яач гэсэн газар нутг бас байд юм байна. Тийм байлаа. Тэр уран хаанууд, алтаан уран хаанууд голдуу тийм сийлсэн, уралсан одоо тийм өвчөр байгаад байгаа юм. Тэд нар ч одоо бас тийм энэ ер нь тоглоомч учиртай юм байна да. Наараа сууцгаад нь, сувгаан бичгээ салцгаад нь. Энэ манай үндэснээ энэ их тоглоомууд болохоор тоглодог цагтаа тийм үйтэй байсан байна. Ухаан одоо алтан уран хаачууд бол өвчөрийг яг мал төлөж эхлэх цагаар одоо нааддаг. Одоо хург ишхэн хөлтэй байхгүй кэдэн дулаан одоо тэр гарч малааны гих зориултын юм хүүхэд багчууд одоо нааддаг ийм учиртай байж. Манад бас яг тийм байсан байх л да энэ. Тийм тэр чинь хугацаатай их удаан тоглодог тийм ээ. Тэр чинь өглөө суугаад согчмол асхан хүртэл тоглохлоо эдийн ажил тасарчдсан шүү. Тэгэж. Тэгээ асханд ороод цуглаад тоглохлаа чинь наадхлаа шөнжин тоглоод удаад. Тэр чинь цагаан тэгж ашигладаг. Тэгж ашигладаг. Тэгээд тэр малдул тины яриг таглаа яг энэ биш. Жижүүр хийж яана гэсэн үг. Тий, жижүүрлчлээ. Тий. Тэ нэг үгээр хэлчихээ. Надад хожигдсон гараад хоёрыг үлдэг ч юм уу халаадаг ч юм уу одоо тийм тэгдэг. Учиртай болж таарч байна. Тэгээд одоо газет хэлсэн даарч хурч явах төлмөлөө лууруулж яриад ягаад ингээд. Ер нь манай одоо яснууд дотор их олон наадга тоглоом тэр ухаанаар бүтсэн одоо ийм биелдэ байдаг нэг одоо манай мундаж ах бас Монголын бүх ард түмний урлагийн наадамд одоо Моамахтай хоёул нь одоо энэ 24 дахь аман хүчнээс хоор 24 дахь үе дээр байдаг нурган одоо энэ манай энэ халагчууд болохоор одоо асуух нурган гэж хэлдэг. Манай энэ ойрдуудын дотор кэлдэг нурган гэж хэлнэ. Энэ тоглоомыг одоо игээд бас наадгааг игээд аман наадгааг игээд аваад үзсэн. Маамаах гэдэгт 80 гарсан хүн та хоёр одоо ардын урлагийн наадамд би наачсны их сайн санаж байна да. Тэглөөт бид 2011 онд яваад байгаа наачсан. Одоо хоёулын нэг наадад үсгөө үзэгчтэй хүргээ. Нараа сууцгаад нь сувгаан бичгээс олцгаад нэ наадгаа хадаад нь жаа. Энэ хоёр юм болж байна. Анатгт навода хангардын живэртэй адилах юм шүү. За ягаад хангардын живэртэй адилах гэж хэлдэг? Энэ одоо Алтай ханган хооронд 15 хоног нисэж чаддаг. Нисж явах дараа бол хурусанд живрэн хөнгөдөг ба салхи шуурганд живрэн байлуулдаг ба ийм Батбек живэртэй учраас тэрүүтэй живэрлсэн юм аах. Энэ нургана ири одоо энэ юм гэж хэлнэ. Анатгт одоо Алтай ханган даваа гэж хэлж байна. Бас манайхан алтын шар манзи мэл гэж бас хэлдэг. Тэр Алтай ханган даваа гэдэг учиртай нь болохоор одоо ардуудан аригта таригта өнөөдөө нөөгта тустай юм сайхан нутаг гэж. Тэр эмээлтэй зүйлс нь бол энэ ч одоо эмээл хэлбэртэй хоогч нь тогсон ч хулан тогсон ч
хойлордоггүй л юм одоо шангойд Манд шар гэж ямаал байсан. Одоо ч ганц нэг мужид байна. За энэ хоёрыг одоо юм гинэ энэ. Наадхит нь уран күнэ ухмал гэж хэлдэг юм байна. Юнгээд уран күнэ ухмал гэж байна. Энд нь одоо эксэмэда уран күмэн одоо сайхан уран күмнээс энэ ямар ч уртамуудыг урдаад гэдэг. Хадаастамуудыг харуулдаад гэдэг. Ирэх хааны ширээг угтуулаад хийдэг. Буц хааны ширээг дагуулаад хийдэг гэсэн ийм утгатай байна. Тийм уран одоо юмыг урилж хийж одоо ширээг боловч одоо ухаанаар урилж дээр урныг гэсэн байна. Уран күмнэ ухаан, дархан күмнэ бурхан ухаантай гэдэгтэй адилхан болж байна. Яа тийм ээ. Энэ хоёр одоо юм болж байна. Гонат хитноо сайн актан соёаз гэж хэлж ш. Сайн актан соёа. Ингээд гэж хэлнэ. Энэ бас учиртай. Одоохон сайн акт бол уламгүйгээр ооныг küçдэг. Худраггүйгээр худныг küçдэг. Амгаагүйгээр аргалыг küçдэг. Ийм одоо сайн акт бол тийм чадтай. За тэгээд бас манай ахнаа нэг хошныг бас байдаг л да. Сайн гүн бас соёотой байдсан сайн авгаа. Сахалтай байдаг нэг байдаг да. Эйгэд одоо сайн актан соёо гэж. Энийг сайн актан соёо. Сайн гүнэ соёо гэсэн утгатайгаар хэлж байна. Энэ голын көндөн юм болж байна. Наад хит нь одоо көкрэгийн көндөө гэж хэлдэг юм. Юнгээд гэж хэлнэ. Энэ бол мингэн зэрэг мэтрэлгөө цугж яддаг. Түмэн зэрэг төвчлөлгөө цугж яддаг. Бас одоо хааны 10 түмнэгт үйргэнд гараад асхан доороо дэрхсаран энчи хараг даагнам көлдөн шавар шороо олж ирж ясан. Ийм л одоо төвхтэй ийм сайхан одоо гэнда. Сэвэр сайхан одоо за. Энэ юм наадт нь марахада симбэр уул гэж. За. Зундан артан зунтаа сайхан. Өвдөн цагт өвөр талдан энтэй сайхан байдаг. Ийм сайхан алтаа хангаа минэ гэж бид зайлуурч явд юм байна. Гэтэл энэ халахмалхт зарим юун дээр бичсэн мэхлэр хон кэрэна хушукеттэй гэж шинжтэй бичсэн байдаг. Тэрний ахсын ямар утгатай гэхлээр хон кэрэ болохын энэ дээр одоо сүүчхэд 80 жалгыг нэг тайлаагаад хаа ямар зэм сэг байна гэдгийг харж ядмаа гэж. Тэгээд юм аа бидэн бол симбэр уул гэдгээр ангимддаг. Тэгдэг. Энэ бас яг энэ одоо үзэгшил зүгээр ингээд дашрамт хэлэхэд энэ наадга амн наадга болохоор одоо энэ хоёр нь одоо юм бол байна. Энэ үг нь одоо сайн нэрийн магнаг шинжтэй гэж. За юнгээд гэж хэлдэг юм байна. За сайн нэрийн магна энэ байна шүү дээ. Алтан 15 бэкийг алдалгоо дийлж чаддаг. Хангаа 25 бэкийг бөгт хожигдлгоо дийлж чаддаг. За мингэн цэргийн магнаа болж явдаг, түмэн цэргийн төрөө болж явдаг ийм сайн нэр байсан төв. Баатар хүний юутай. Бүх баатар хүн байх. Тийм хүн юу. Тэрний одоо магна хэвтэй ийм өрчгөр одоо. Тийм байна. Тэгээд та хэлээ. Энэс юу мэрэнт нөгөө нурган сэр күзүүгээд наачин энэ ч 25 төгн байл. Тэгж байна. 25 одоо хангаа 25 гэдэг үг тэрийг олон ясыг дааж яадаг. Энэс орохсол олон ясан сүйлийн үзүргээд бичвчгийн ясан болоод нэг 15-аар чим ясан байна гэсэн үг байлаа. Тийм утгаараа 15 25 гэдэг. Бас тийм учиртай гэтэн. За энэ ардaalынх нь одоо яг энийг одоо хатан хүнээс үүдэл гэж хэлдэг. Олон ясан дуглагддаг, наалддаг байсан. Тийм ээ. Хатан хүнээс үүдэл гэж. Хатан хүнээс үүдэл бол тийм бүх чанга байна. Хаамаа биш. Тэгээд энэ хатан хүн чи ямар гэж яддаг зэрэг одоо ирханы эго ухтаад буцхаанаа дагуулад сайхан одоо хираа засаад ийгээ хоол хүн бэлж өгдөг эхнэр хүн байдаг.
тэгмэ бас тэр утгатай хатан хүмүүст хүмүүст. Юм гэнэ. За ерөнхийдөө. Тийм энэ Тэгээд эднэрээ бас димэдлээ. Энүүгэд цугаарны идад ямар шинжтэй гэж бас. За цугаар нийлээд ямар шинжтэй болно вэ? Цугаарны ялхлаанууд шийдэж байгаа заан тэмч гэж хэлдэг. Байж байгаа заан тэмч гэж бас хэлдэг. За тэгээд саран гэсхлээ энэ үчин хаан хүн иддэг харц хүмүүлдэг. Хаалгандор хаягараа харна хойтгоогоо хайцаар гэж. Хаяхлаар халтар нохоо хоол болдог юм. Болж байна ухаан. Яг энэ үдгшид одоо би дашранд хэлэхэд түрүүн би хэлэх гэж байгаад орхицсан уучлаарай. Энэ бол одоо халимагт одоогоос 400 гаруй жилийн өмнө манай энэ нутгаас тасраад ижил голдооч суулсан тэр халимгуудын дунд энэ наадга яг энэ аман хэлбэрээр өдгөө болтол байна. Манай телевизийн тэр түүхийн жимээр гэдэг аяллаар одоо би тэнд бас хүмүүсээс асууж мэддэг хүнийгээ барьчихсан одоо яг хөнж байгаа хэсэг байгаа л да. Тэгэхээр энэ их уламжилт энэ наадга байгаа юм. Манай халахчуудын асуух нурган гэж хэлдэг энэ. Нуруу гэж хэлдэг. Манайхан нурган гэдэг байгаа шүү дээ. Ер нь нурган нуруу хоёр бол нэг байгаа ийм учиртай. Ийм одоо ам бэлэг дандаа бэлэгдсэн. Тийм ээ сүмбэр уул гэж юм байна. Алтан ханганд аваа ардаа нөөгтэй өөртөө ардаа найрагтай өөртөө нөөгтэй хангардын живэр гэж юм тэнцвэр алдалгүй одоо ингэж нис чаддаг гэсэн утгатай тайлбарлаж шүү дээ. Ямар ч хөр юунд хэмэгддэг ба. Тий одоогийн цагаар бол онгоц болж байна да. Сайлх шуурханд салвалддаг ба. Дайлвалддаг ба. Одоогийн цагаар бол дуунаас хурдан энэ дээгүүр утаа гаргаад нисээд байдаг онгоц гэвтэй гэсэн санааг энэ дагуулдаг ийм гайхамшигтай ийм сайхан наадгайг өв уламжилж одоо хойч үедэн түгэж яваа мундаж ах тандаа баярлалаа. Та бас энийгээр одоо ардын урлагийн наадамд маама ах та хоёр ороод шагнал хүртээд ирж ирснийг би санаж байна. За минь тэрүүтээ одоо нэг адилхан үүчүүр одоо энэ наадгаанууд бол цугтаан тус-тустай тайлбартай бид бас тайлбарлаж орох ийм учиртай юм байгаамаа. За, игээд нараа сууцгаад нь сувгаан бичгээс олцгаад нь. Игээд бид бас манай нэвтрүүлгийн гол Баатар Мундаж ахын эргээ 4-1-тэй харгаж байна тэгээд байна. Энэ цагаан сараар бас цээрэлдэг ёстой юмнууд бас их байжгүй. Байдаг. Келит таажаа. Цагаан сараар одоо жишээ нь бэр күн орж ирээд шууд орж ирээд гаралд арт цаяад аядан дангата цай идээгэн авчираад энэ тавьчихал. Тэгэл галдаа нарцаа хаяад тэгэл зогсож чагаад их та хадмаа утааг цагаалдгаа. За. Тэгээд юу гэж сурч байна тэр? тэн зогсож чагаад одоо цагаан сарын мэнд сурш. За. Тамэнд гарууд гэдэг юм. Тамэнд гарууд гэдэг тэгээд бас нарган болж байна уу? Бидний сайн гаруу. тий онд мэнд сайн гарууд гээд одоо янз. Тэр хадмаавдан бэрхүний үнсэлдгөөгийн учир юу байсан бол ба? Тэр одоо күндлж байгаа юм боллоо. Күндлж хадмаа күндтгэжтэй. Энэ ёс бол дөрвдөөд баядууд энэ олон яснуудыг цугт нь одоо байдаг ёс байгаа юм. Цэвэр ичимтгий байх гэдэг одоо тэр ёс шүү дээ. Одоо цагийн бариачуд яаж байна вэ? Одоо цагийн бариачуд тийм цээрлээ барина гэж тийм байхгүй. Хадам аав ээж ч гэсэн бариачуудаа цээрлүүлэхгүй гэдэг цээрийн тавилж гисэн учраас бариачуд цээрлдэг. Тийм. Одоо орчин цагтайгаа нийцэж байна. Энэ орчноо дагаад тэр күнний хамаа ямаагаа тэр цээрлүүлдэг. Өөрийнхөө яг гарсан ухамтайг нь ижлэгэн боддог. Та ямар байвд? Хадам аавын хажууд хувцсундраа тайлдаг байвд? Гоо. Хувцаан тайлдгаа тэгээ толгойн алчир малчураа авдгаа байсан. Тий. Энэ эргээгээс өд бас гардгаа. Эргээгээс өд нэг их гардгүй. Тэгсгээл хадам аавын гэрт хүн одоо тэр. Хадам аавын гэрт. Тий. Хадам аавын гэрт бол эргээгээс өд баруун зүүн эргээгээс өд гардгаа. Эсэн одоо юм яасан. Танд ямар байлаа? Надаас л тийм адилхан байсан юм шүү. Одоо ясаа хадмаанд орж ясаа алчураа авахгүй, хоёр эргээгээс дээш гарахгүй. Тэгээд ясаа хадмаан цагаан сараар зүгээр мэндийн асуугаал энэс доошаа. Тэгэл одоо бэлэг өгсөн чи энэс дээш гарахгүй.
Намайг хүүхдэрний өгүүлгэдэм бүү тэгэл бэлгэн тэгж өгнө шүү дээ архитарсаад. Хадмээжтэйг бол гэмгат зулгана. Тэгэл ерөөсө көлөө үзүүлэхгүй, ис тулгамалгаалч ураа авахгүй. Тэр удаа дээр хувцаанд чигээр ийм гар маранч гаргахгүй шүү дээ. Намнаас хоошаад хувцтай байдаг байсан. Тийм их зэрлд байсан хадам аваасаа. Одоо тэгээд тийм болж байна. Тийм удаа нуучнаа дагаад ерөөсө хамаагүй болчихлээ. Ер нь орчин цагаан дагаад ийм байх нь зөв юм болов уу бүр юм бол? Гэхдээ яг одоо орчин цагаан дагаад бас гихтэн бас жоохон хязгаартай байх хэрэгтэй гэж бодож байна би. Нэг их хадам улсуудын хажууд бас нэг их нүцгэн шалдан биш. Бас юкэл яранч гэсэн бас бичгэн болуулсан байх хэрэгтэй. Хиптэй болуулсан байх шаардлагатай болчиход байгаа маа. Тий бас орич. Арай дэндээ дайна үе. Күндлдэг байх хэрэгтэй. Дээр чинь одоо Беркүн хадам ээжсэн хүртэл бэрэлжсэн гэж ах юм. Дээр тэр одоо хадам ээжсэн бас харин одоо күндлэл бэрэлжсэн бол байх. Одоо тэр сүйдэн үед тэр хадам ээжээс бэрэлнэ шүү дээ байхгүй. Юу ягдаг байвд одоо тэр бэрэлдэг ёс ангиудаа тэр цагаан сарын шиний нэгэнд цээрэлдэг юу юм байлаа. Тэр одоо өөрлөж болдог. Одоо цагаан сарын шиний нэгэнд энд муу кэлж болохгүй, кэрүүл уруул гаргаж болохгүй. Дандаа сайхнаас нь өөрлөж болохгүй. Нэгэн күйгтөч гэсэн нэгэнд нэг кэлж болохгүй, нэгэн цугч кэлж цохилдож болохгүй. Кэлж чичилж болохгүй. 90 муу кэлж болдгоо. Чичилднэ гэвд та. Одоо цохилднэ гэдэг нь үгэн чичилднэ гэж хэлсэн бодно шүү. Чичилднэ гэж одоо цохилднэ гэж хэлсэн бодно шүү. Тий, одоо цохилднэ болж хэлсэн болгоос урд бол одоо чичилднэ гэж хэлдэг байсан. Тэр юмд үг танаас гараад ирвэ баярлалаа танд. Би бас нэг энэ юм нэвтрүүлэг хийж явж байгаад нэг цагаан сараар нэг бэр Ислвэн таа гэж надаас асууж байсан шүү дээ. Исэл байна уу гэсэн үг одоо сайн байна уу гэсэн. Тий, тэр одоо сайн гэдэг үгийг л хэлдэг ба. Тийм бас нэртэй хүн байж таарч байна. За. Жишээ нь одоо сайн жаргал гэдэг юм уу, сайн гэдэг юм уу, тийм хүн, тийм хадамтай бэр тэр сайн гэдэг үгийг хэлдэг ба. Хадам аав юм уу хамаатан хадам аав ч гэсэн сайн жаргал гэдэг хүн байж болно. Хадам аав тийм нагцхан ч юм уу одоо тийм байж болно. Тэр нэрийг хэлэхгүй гэхдээ Ислвэн гэж хэлэх юм байна. Ислвэн гэдэг үг ер нь ислэг гэдэг үг байсан бодно ш бас хэллэг нь. Байсан тийм. За баярлалаа. Ингээд бас энэ цагаан сараар цээрлэх зүйлүүд гэж манай хоёрдод дотор их соёлгүй. Ер нь манай хотон түн бол энд орж ирээд манай энэ 1680-аад оноос энэ нутагт орж ирэхснээс хойш энэ ойрдуудын соёлд ерөөсөө их нэвтэрт орсон ийм ард түмэн та бүхэн мэднэ манай их алдартай бичид би хотон одоо манай Зинамидэр одоо Магазда одоо бүх ард түмний язгуур урлагийн анх дугаар их наадмаас алтан медаль авч ирсэн. Ус судалдаа ингээд одоо уламжлаад явахтаар зэрэг тийм өргөн хүрээтэй манай энэ ойрдуудын соёлд их гүн гүнзгий одоо ингэж орсон. Ийм учраас одоо олон яснуудын маань алтайг төгөөлсөн 13 яснуудын нэгэнд хотын ястан ордог чинь ийм учиртай гэж би одоо хэлмээр байна. Бас манай залуучууд, багчууд бас андуураад байна, хэлээд байна л дээ. Одоо баяд үндэстэн, дөрүүд үндэстэн гэж энэ бишээ эн чинь үндэстэн биш. Бид нар Монгол үндэстэнгүй. Тэгсэн мөртлөө дотроо дөрүүд баяд хотон одоо ураанхаа өөлд эдгээр чинь цөмөр ястангууд ястан гэдэг утгаар нь одоо ингэж авч хэлж зөв чих чилгэр авч явах ёстой юм сайхан юм. Аман гэж гэнэда юурадаг нэг тэмэг байдаг та байдаг. Юхэр маднуудаа хөрх ёстой одоо ашигшимэн өгчсэн мадууд. Тэгээд эргэн одоо хүндтгэд аман гэж яриад юм. Манай энэ аркрен дөрүүтэл байдгийн сайн байд. Манай одод гэж байгаа. Тэгээд тэрнэ ерөөдийн үгнэс нэг хэтгэл тэгсүү яхсаа. Тэг. Адаглаа тэр өдөөхан Угая чоднага сайхан өвс юугаад ингээд чекад артмаа. Мэлжээд амаг зүгээ мэлжээд анарсара синжар норага дига тэдэ тэрүүгэн агадурхийнхэн нуртал байж яваад яваад өрөөдөв шаарнда. Одон ийсмэс. За нацгэрдэн хаагуулта хаширдэн тэрэмтэ
Норвегдэн үнтэ хорвэгдэн хараачта. Бадмэрдэн баханта батсаган тулахта. Түмний дунд аман гэж ярьднэ. За. Ардаас ирсэн наман гэж айраг цагаагаар чимсэн наман гэж. Өмнөөс ирсэн наман гэж өг тосаараа чимсэн наман гэж. Баруунаас ирсэн наман гэж. Баалуурмаараа чимсэн наман гэж. Зүүнээс ирсэн наман гэж зүййлгээрээ чимсэн наман гэж. Тугал цагтан тос хуруудаа нийтүүлээд тусыг буйнан хайрсан наман гэж. За. Бирүү цагтан Бирүү цагтан буин гişan хайрлсан булга торыг эдлүүлсэн аман гэж. Шүтлэн цагтан шүр сүвдийг эдл шимшүүлсэн хайрлсан аман гэж. За. 10 гараад ирэхлэн атрын бэлчээрт бэлч ардаг тарах хүчийг авахсан аман гэж. Араа шүтэн сийгээд аргагүй болоод ирэхлээ аргагүй нэрхэнд амраагаад хайсан тулсан аман гэж. Боосон газар нь борлог туул болоод борлог туулсан нэсэд бүм чимкэртгай. Үнсэн газар нь улаан туул болоод улаан туулсан нэсэд уул талыг дүүрэгтгай. Цогсон газар нь цоохор туул болоод цоохор туулсан нэсэд түн бүм гэртгай. Амраасан газар нь алг туул болоод алг туулууд нь нэсэд автаа хангаар дүүртгай. Алд эвэртэн автаангаар дэлэм эвэртэн дэлхийгээр дүүрээд нуурын уснаас услахлан дундруулаад хардын уснаас услахлаа ханаад ийгээд одоо кишиг уйнан хайрлж явах болтугай хорээгээд ийгээд тэр ингээ яриагаад тийм юм гэж. Тэр аман хүч. Өөрөөр хэлбэл тэр малаан одоо муулаад күнсэн гаргасан малаа нь одоо хамгийн сайнаар дурсах нь сайнаар дурсан одоо киш буйна хайрлсан. Тэр аман хүзүүн дээр тэгэхэд хэлдэм байна шүү дээ. Киш буйна хайрлсан нь одоо талархаж байна тийм үү? Тэгчгээд одоо тэгээд көвшөрөд ирэх нь батгч нь амраагаад бэлчээд гараад тарах гэж явах. Араа шүтэнсэгэд ирэх л одоо тэр кэр көсөр хайж үхэлтэй биш үү? Одоо шоромат чоннохон зэмбэлгэлтэй биш. Тэгээд аргагүй нэрхэн тайсан тусалж байна. Аргагүй нэрхэн амраалав гэсэн тийм ээ. Түүнээс их адлаа бүжлээ биш. Тийм ээ. Одоо тэгэл энэ тэр аман хүзүүний ерөөл за энэ хэлдэг нурган за тэгэл одоо сэр мэр гээл хаврыг хавсан гээл одоо олон ясан гээл олон юмд өрөөгддөг байх л да энэ мал дотор байсан байх. Одоогоос тодорхой нэг ийм 2 3 ясан байна да. Тийм ээ. Дал байна бас. Дал. Тий. Адиготой их бас нэрэлтийн одоо хонын дим гэдэг. Тийм манай хэвтрэл хойноо хотон өхрийн морил цувдаг замал тийм хаашна хусам гээл одоо хэлж байдаг л да тийм. За танд ингэж баярлалаа. За энд манай мундаж ахын бүтээсэн бүтээлүүд байна энэ. Монгол бүхийн одоо нэрсийг үгийн сүлжээнд тааруулж энд одоо оруулж ирсэн бас уруу хаанаа зарсан одоо энэ 76 нас хүрч байгаа хүн ч энийг 18 онд одоо ийм сайхан ном хэвлүүлж үзэгчдийн уншигчдийнхаа хүртэл болгосон байна. За энэ манай ойрдууд гэж хэлдэг одоо ойрдуудын утдуу заамын тэгээд одоо утдуун гэнэ уртын дуун гэсэн. За энэ одоо дуунуудыг ингээд эмгэтгээд 361 дуун байдаг гэж. 361 гэдэг энэ учир нь юу юм болоо би танаас суус гэж хэлвэнэ. Энэ 391 хоногтой өдөрт нэг дуулна гэсэн үг мэй? Өдөрт нэг дуулахлаа нэг жил дуулна гэсэн. Нэг жил дуулна гэсэн. Тийм ариун баялаг юм одоо манай нутгийн дунд. Аятагаан тав бол одоо аян мэдэл дуулах байх л да ухаан одоо. Би ганц нэг цэвэн цэдэ тэгээд. Манай одоо асар мундаг дуучид байсан бол тийм зөө дээр нэр дүүхэн бас бичлээ. Тэгээд энэ дуун болохлаа сайхан одоо настаа хангаа нутгаа магтсан. Энэ одоо зайлбарсан үгтэй. Ээжүүдэн күндтгсэн нэгтэй. Амрах хануудан сансан нэгтэй. Актмордаа магтсан тэгүндээ. Ингэсэн үгтэй. Чигэн байна л үгэд чидгэр байна наарлид. Арх байна үгэд айдан байна дуулид.
Тийм ээ. Тий. Тэр чинь одоо хоноо шүү дээ. Тэрүүгт нь одоо уугаа сугт гэсэн нэг үш. Яг тэр айлгуурн дээр дууг нь гэсдэг байсан байхгүй. Тэр дуулж яхан сайхан. Тэрийг сурах юм дээр. Дуулахын уухын бахаас дуулахын бах гэдээ бас үг байна. Тэр тэгж хэлгсэн үг болов уу гэж би бас бодно. Одоо бид нэр би баг байж хахад манай аав энэ тэр кэдэн көхчүүд ялангуяа зунаац услангийн үед гөрхөн үйлчлэн 3 удаа ч юм уу 4-5 удаа ч юм уу 10 удаа ч юм уу нэг айдаар буугаад дуулаад Көхөртэй арх тавиулаад хоона тий одоо нэг нэгээс өгч багаа шагаад нэг дуулаад дуусчаад нэг амсдаг жишээ. Тэр хэдэн бадаг байх нь бас тодорхойгүй шүү дээ. Тодорхойгүй. 10-20 бадаг байдаг яа тийм одоо ухаан тэр том дуунууд байна шүү дээ. Одоо манай тий өндөр заагийн шиллэрүүнэ наран туснаа. Тий. Тэртэн зарим дуун 13 бадаг байна, 20 гэдэн бадаг байна. 4-5 бадаг ч байна одоо хон тийм. Тэгээд тэр дуулаад ирэхэд айлгүйхэн баярлдаг. Гэр кахан гэрийн живэр арилва. Тийм ээ. Одоо игээд Морс унагийн тавиад идүү. Чөдөрлээд архалаа эмээл хазарын тогч өгөөд өрөөнд давтар тогч өгөөд барах. Шөөд дуулаханаад дуулал хоноод. Тэгэл явдаг. Тэгээд одоо энэ дэр заман гэдэг тэрээд одоо игээд дуулах юм аа гэдэг хэлцээд. Тэгс нөгөөдүүл нь тосч хүлээжээдэг одоо ийм ястай. Хажууд нь бол баг хэрэг танд тахаад яваад тэр дуунаас сурах чагнж явдаг. Архийн сөнгөдөг байжгүй одоо ер нь. Тэрүүгийн сөгөндөг. Сөнгөсгөн сан сурдаг гэнэ. Тэрүүг чагнадаг, чиндэг. Тэгээд одоо дагаад дуулдаг. Одоо бас тэрүүтэй адилхан төстэй автер дуун болж одоо байна. Зүгээр одоо би тэгж их хэлж явах юм биш одоо тэр айрыг байна л үгээд аксел байна эмээлээд Адам байна, айта байна, буугит. Исэн одоо тэр сайхан дуугарч гिचээ. Нэг огнын дуу. Тийм. Цэрэн жамцгой шүлгийг бичээд тэр хэн чулуунку гавьяаж өгсөн чулуунку аяыг бичээд одоо манай дууч дуулж штэ бандрагч одоо тэр бурмаа эднэр эднэр тий. Тэг би тэгээд тэрийг сонсонгуу санаанд орсон байхгүй тэр одоо чилгэр байна сууг чигэн байна луу гэ арх байна луу гэ тайдан байна найрлаад гэдэг чөлөө одоо тэр дуулаад гэдэг чөлөө тэр өгтэйгээ санаанд орж явах жишээтэй байгаа юм. Ер нь одоо бас сайхан дуу гарсан байна. Ингээд бас орчин цаг манай дэрт манай тоног өдөр мордэт гэж өртөм дуунд байсан тийм ээ. Энэ сайн танаа гэлжэдэг дуундор болохлаа манараа дуана хонит марлин гэлээ нар мордэт. Тэгж яана. Манад бас байна тэр манараад байна хонитгүй ямран байна өнжид хэдүүлээ тэр чинь бас нэг тийм үгтэй дуунууд биш үү? Тий. За нараа сууцгаад. Суугаан бичгээ салцгаад. За одоо бид хоёр анги сэдвүүд шилждэг гэж байна та. Энэ та хотын ястан хүн. Энэ хотын ястан ер нь хэдэн элхэн одоо хэд болж явна? Хотын ястан анх энэ чинь дулааны элхэнтэй гэж. За тэр дулааны элхэн одоо нэмэгдээд энэ тариалан сумдгаа элхбэртсэн чинь 30 элхбэр төгсөн байлаа. Тэрний яг ингээд наанцанаас ирээ байж байгаа дөрвөд халах баяр байгаа л да. Агихтэн хотон дулааны элхний докторк элхийг бас кэллэгээр бас нэмэгдсэн байлаа. Жишээлбэл нэг бүрд гэж нэг элх юм байна. За. Тэр нь бүрд гэдэг нь бол хон бүрдүүд гэх мэтчилэн гали. Ингээд өсөд яваад. Үнэлхэн болсон байна тийм ээ. Тийм. Хасан гэж нэг элхэн байсан. Яадаг. Аахгүй. Хасныг хасан, хаснуу, хасгууд гэвэр ингээд гурав болчихсон байна. Тэр нөх хоч хэлдэг гэдгийг хажууд нь күйцгэлдэг хэлчихсэн байх жишээтэй гэдэг нэг юм. Хөлдөг элхнийг хажууд нь нийлвэ гэдэг ингээд бас нэг ингээд яасан байх жишээтэй тийм ээ. Тэгээд яваад ахлаад нэнд нь яг тараад тэгээд одоо хамгийн гол нь одоо яг юугаа мэддэг тийм бас ингээд хүмүүс чинь газрын харьяагаар юм уу
Ог илгүүлсэн байна охоо. Илхэн болж утсан аа. Хайданк. Аагаанк ч гэдэг юм уу тийм ээ. Нутгаараа нэрлээ. Нутгаараа. Аагаа хайдагаар нэрлэх нь шүү дээ тэр чинь. Гал голомтаараа одоо юу атсан хараанхан, шараанхан ч юм уу. Тийм Царай ээ. зүсээрээ ч юм уу. Одоохон тийм байгаа одоо. Нийгэд ийм л элхнүүд. Юунсан долооны элхийн та хэлээд чаа. Юунсан долооны элхийг. Хойдог. За шава. Шава. Шаалбаг. Шалбаг. Хойдог. Хойлдог. Бүрдэг. Буурдаг. Огтор. Огтор. Хасна. Хасна. Хочгэлдэг. Хочгэлд ингээд долооны элх нь. Тэгээ энэ долоо. Энэ долооны элх нь одоо үржээд ухаан өсөөд цаашаа одоо юм гэх үү одоо орчин цагтаагаа нийцээд нийлээд ийм олон 30 гаруй элхэн болчихсон байх жишээ нь. Тэр одоо энэ хөвсглээс энэ юун тийзгарлагдмал байх үед. Яг хотын ясна одоохон тэр танай хэдгээр дээр дагаад дагуулж явж явах хэрэгтэй даргуул дулаан ил. Тэр дулаан илхэн чинь дотроо л цааш нэг тараагийн нутг дотор байсан маа. Одоо энтэн тараад нам дэлгэд аяар сарж байна. Тэглээ 60-аад он 70-аад оны өсөлтөөсөө огт хөдлөөгүй миний бодоход ийм баакум дотор байсан. Тэгээд одоо энэ ингээл тараал задраал нөгөө энэ тэнд уурхаа гадар тараал ингээл хүмсүүд нь шилжээл хөдөлмөр хийж явсаар эрдэнэ тархан гэдэг шиг хөдөлмөр хийж явсаар байж ингээл сураад боловсраад. Тэг сурч боловсраад. Тэгээд мэрэгжлүүгээр нэгэн тэгэн тараад гадаад хүртэл гараад. Энэ тэгээд тийм элхнүүд нь тэр очсон газар бол яг элхмэтгүй байдаг гэхэд би хотонд гисэн бол хотон гэдгийг эхгэх гэсэн байх жишээ. Тэгээд тэр нутагт очиад амьдэрсэн хотон хүн амьдэрч яхад тэр нутагтээсээ дэрсэн байдаг. Вэ чи хоттудаа гэдэг. Одоо манай охины кисмэстүүд бол тийм байдаг шүү дээ. Байдаг. Тэр байна. Тэр би одоо нэг танаас ийм сурдаг гэж байна. Бас цаг хугацаа шаарч уух гэвтэй болж мэдэгдэж байна. Цагаалах ёс. Танаа одоо яг манайта энэ яг хөө 1680-аад онд энд ирсэн ч гэсэн одоо цагаалах ёс нь баг их ойролцоо санагдаад байна. Өрөөнд босоод овоо энэ дээрээ гарна. Тэрүүндээ нь одоо ус савдгаан дуудаад цацал дээжэн өргөнэ. Одоо тэр хавс хаамаа төлдөг тэр ёсон байна уу? Цаамаа хөдөө байгаа тэр. Хөдөө газар байгаа. Тэгээд тэр талаар би чинь хэлэхэд эхлээд цагааны бэлтгэл ажлын талаар нэг чинь хэлсэн юм бол. Цагаалхаас юм хэд хоног нэмнийгээд манайхан энд тараагаан цохот гуйран гэдэг. Тийм ээ. Тараагаан цохоо гуйран гэгээд одоохон энэ цог. Цагаана гуйран. Цагаана гуйр гэдэг тийм ээ. Тараагаан цохоо гуйран гэгээд тэгээд одоо түүхэ татаад дээр чинь цагаан тараа татаад гараар тэрэмдээд игээ түүхэ урал гаргаж зүгээр. Түүхэ гуйраа бас хийж ирсэн юм уу? Тий. Тэрмэр тэрэмдээд. За. Тэр түүхэ гуйр гаргаж яваад тэрүүгээр моорцог гэж жишээ. Цагаан тарaan гэж хэлдэг. Цагаан тараагаар. Одоогийн улаан буудаа болно шүү дээ. Одоогийн улаан буудаа гэсэн. Тэгээ хэвгийн ялгаа салгаад шиг шүү. Тэгш. Тэгээ тэрүүг түүхээр нь татаа сайхан түүхээ гуйр болгож байгаа. Тэрт нь одоо яг энэ тэрэм дээр. Тэгээ ийм тэрэм дээр одоо тэрмдээд тэгээ түүхээ гуйр гаргаж яваад тэрүүгээр моорцог гэж. Одоо капитенийг хамаа ямааг илүүдэвлэг юм шүү сайхан хэмжээтэй гэж сайхан цэвэрлэг. Майсэг. Тэр тарааг бол хуураад маш сайхан цохнотоор арва тарааг ёстой гэж байна. Хуураад гуйр татхлаар нь тэр тараанаас идэхгүй. Амсахгүй. Цэвэр гуйр гэж. Одоо зүгээр энгийн гуйр болохлаа тараанаа чиж яна гуйр дан яаж яна тийм шүү дээ тийм ээ. Тэр идэлгүйгээр татчихад. Тэгээд тэр гуйраар ингээд яадаг байсан. Тэгээд одоохон бүчгэнэ гэж хэлж юм тэгээд нэг цагаана энэ талд тэг битүүний уртхан талд нэг ийм ахиж. Би одоо танаад ирлээ штэ битүүнээс сур цагаанаас сур дэрж танаа тэр 30 хэд гинэ гэдэг юмд нь одоо бараг эхэлдэг гэж сайн одоо энэ өдрөөс ингээд танаад. Одоо ингээд явчихж байгаа. За. Тэгээд энэ цохор термэн одоо ингээд дээр залдаг энэ танаа хотууд. Одоо бурхнаахан баг ойролцоо авчирж одоо залдаг ийм ёстой шүү дээ. Энэ бол манай дөрөвдөт байдгаа баядут байдгаа ёсын цогцохор термиг ингэж хөндлөдөг нь тэр газар тариалантай холбоотой
амьдрал ахуйгаа эрхэлдэгтэйгээ холбоотой юу? Нэгдүгээр газар тариалантайгаа холбоотой, хоёрдугаарт энд хийж байгаа хоолнд цэвэр хойчууд бидгүн Ариун хойчууд цэвэр. Түүнээс үгүй энэ чинь гадаа хогон дотор юм байж ясэмхлийн чи энэ савсуулах бохот тэмээд биш. Тэгж таарна. Тэгээд цэвэр. За. Тэрүүний учир сурдаг. Ийгэд овоо энэ дээр гараад за энэ бүрүү эргээд байна. Тий. Одоо манайхнаар бүрүү гэж хэлнэ. Үг нь утгаараа болохоор яг нараан дагч эргэж байгаа юм байлаа тэр дэлхийн бөмбөрцгийн эргэлтийн дагуу байх шиг байна. Тий. Тэгээ манайхан нэглээд энд овоондар гараагаан заснаа үрдөөдөр нь овооган заснаа хамтар. За овооган засъя гэхдээ гараад овооган засъя байлан болгочихлаа. Тэгээд ерөн тэмдэр удаад галаан тулаад за тэр айдууд зарим нь шүүйтүүлнэ гэдэг зарим нь хавраг шатаад. Хавсаанд манай тэр элхэнд уг тэр элхэн жишээлд өчтөлөх гэж яхаж аваа элхэн хавраг төлж явах шишээ. Бас тийм яа юу ч юм. Цуг нэг биш. Нэг биш. Дөрөвдөд энэ одоо зүүтргүүд хаа төлдөг ямар нэгэн юугаан төлдөг юм болно шүү. За тэрхэд Аваа энэ дээр гарах цаг гэж байна. Их гарна уу одоо тэр гал төлдөг. Юун цаг гарна тэр одоо дүү цаг гарна. Тэнгэр өтрүүдэн одоо их эртээ. Тэгээд тэр өргөл болвол цуг тэнгэрт өргөж байна. Тэр тэнгэр бурхан тагч тэрвэндэн тахилга өргөж байна гэсэн үг л дээ. Өөрөөр тэнгэрт бурхан бол тэнгэрт байна гэсэн үг. Бурхан бол тэнгэрт байна. Энэ шарын шашин гэвтэ хажууд байх юм биш. Тий, тэнгэрт байна гэсэн үг. Тэгээд тэнгэрт тэр бурхандаа одоо тэр идээ одоо бурхан минь тэнгэр минь одоо баярлнаа тэр жилөө одоо талархлаа нийлэрч хийж байгаа. Баярлж байгаа байх тийм ээ. Би тэгээд өнтэй сайхан үйлчлээ. Зүм боллаа үйлчлээ нэг жил авлаа ингээд. Гахажил одоо сая энэ гахажилийн юм сайхан тархан сайхан өнгөрөө юм дуу баярлаа. Одоо хулган жилэн сайхан жил болгож өгсөн гэдэг. Кисн утгаар игээл зайлуулдаг. Тэр бурхандаа та нар чинь одоо тийм ээ манай хотонгууд бас манай үзэгчд анхааруулах энэ чинь бас мусульман шашинтай улсууд яг одоо энэ өөрийн тэр 1680 хэд онд орж ирэхдээ одоо энэ эрэхтэй одоо тийм өөрийн шашинтай байсан одоо тэр болтол аваад явж байгаа. Өөрийн гэсэн сүмтэй, өөрийн гэсэн дугантай тэр мусульманы одоо шашин. Аахан молдоо гэж одоо хамгийн том молдоогоо хэлж яах вэ жишээ нь одоо. Тий. Тэгээд одоо эднэрээ шүтэж ингэж энэ тэнгэртэн залбирч, Аллахтан залбирч явдаг ийм улсууд шүү гэдгийг одоо үзэгчдэн мэндэ бас хэлэх хэрэгтэй. Тэгэхдээ энэ олон яснуудын их өөр одоо тийм ёс заншилтай энэ ард түмэн дотор ирээд ингээд цөөхөн долоохон элхэн юм хатан ирээд одоо болтол ингээд бүхэл бүтэн нэг сум болоод одоо тэр Булган аймгийн Бургалтаад нэг сум байна баг их өсч үржиж одоо байна штэ алдартай хүмүүст гавьяатай эрдэмтэд доктор ууч их төрж байна ингэж одоо би бас хэлэх хэрэгтэй байна. Ер нь дашрамт хэлэхэд 1966 он Цэдэнбал дарга одоо Увс аймагт ирэхэд байна. Одоо яг Мангадар нэршээд Мангадар нь одоо тариалан зочилж ирсэн түүхүй хэрэг одоо ягаад та энд ирж байгаа юм бэ гэхээр энэ бол миний хоёр дахь одоо нутгаа би 3 настай байхдаа хархирын голоор тэмээнд ачигдаад явж байгаад одоо арганы цоорхоогоор усан дунсныг намайг хотон хүн аварсан билээ. Тэгээд одоо би тариалан сумыг миний хоёр дахь нутаг гэж болж явдаг гэдэг одоо ингээд хэлээд бичгээд үлдээсэн л байна л да жишээлбэл тийм энэ талаараа одоо ингээд манай бас үндэсний цөөнхүүд үчиг эднэр дотроо сор болж толгой болж ёс заншлан өдгөө бодлоо хадгалж явдаг одоо та хотон түмэндээ бас энэ ажлын ирж байгаа нэг сайхан төмөр хулган жилийн сар шинийн мэндийг хүргэе. Монгол улсын гадар сайгүй өнцөг боломд амьдарч байгаа бүх хотончууд та бүхэндээ эрүүлийн ганц жаргал сайн сайхан хүсэн өрөө. Яа тэгээд сахлаарт нь сархад завирч салаагаарт нь тосон гоожж шанаагаас нь хөлсөн бурж самсаа тэнгэр сайн сайхан явхан эдэн дээцэн олон бурхан дэлхийн цагаан хааварших болдгоо гэж өрөөя ингээд одоо нэвтрүүлгээ энд хүргээд чилэнэ. Та намайг одоо танд бас хэлэхгүй байсан болох намайг бичгээ зэмэлт нэгээ цаг хугацаа бас болж удваа гэж